We live in a world where we understand that Дэлхий даяар бид хиймэл оюуны боломжийн талаар маш их ярьж байна. Хиймэл оюун хөгжлийн маш олон боломжуудыг олгодог тул улс орнууд алсын хараагаа тодорхойлох нь маш чухал юм аа. Ингэснээр Монгол улсын хувьд хиймэл оюуны боломжийг хамгийн үр ашигтай сайнаар ашиглах боломж бүрдэнэ. Ялангуяа хүн амынхаа сайн сайхны төлөө ашиглах хэрэгтэй. Хүн амдаа төрийн үйлчилгээг хүргэх бололцоо бүрдэнэ гэсэн үг. Түүнээс гадна бизнесийн таатай орчныг бүрдүүлж ажиллахад хиймэл оюуныг оновчтой, зөв зохистой ашиглах нь чухал юм аа. Энэ хүрээнд бид хиймэл оюуны сорилтуудыг оновчтой тодорхойлж хүн амдаа хүртээмжтэй, стратегитэй болж байж хиймэл оюун маань эргээд бидэнд үр ашгаа өгөх юм аа. Бидний зүгээс Монгол улсад хиймэл оюуны бэлэн байдлын үнэлгээ хийж зөвлөмж гарган ажиллаж байна. Энэ төслийн хүрээнд Монгол улс нь хиймэл оюуны алсын хараагаа тодорхойлоход нь бид дэмжлэг үзүүлж байна. Үүний зэрэгцээ кибер аюулгүй байдлын чиглэлээр бид дэмжлэг үзүүлэн ажиллаж байна. Хиймэл оюунд маш олон боломж байгаа ч үүнийг зөв зохистой, оновчтой байхаар тодорхойлж Монгол улс хөгжлийнхөө зорилгод хүрэх боломжтой юм аа. The artificial intelligence in Mongolia.